Яруу найрагч Энхбаярын Ууганбаяр. Өөдөө бодол, үнэн хууль. Өнгөрсөн шөнө нойр минь хүрсэнгүй. Өөрийн тухай, ирээдүйн тухай бодохоор бодол минь нэг л амрахгүй юм. Ханыхаа дэргэд зэрэгцээд амрах л санаатай хэвтлээ. Хавийн бодол дарагдаад зүүрмэлсэн ч үгүй улжчихлаа. Өрхөн дөрвөлжлөөгүй шөнөөр тоонон задгай ододтой, өнжин сэргэг тархин шөнийн уртад бодолтой, малын бэлчиртэй Монголдон цатгалан явмаар санагдах юм. Хүн нь цөөдсөн Монголдон эрдэнэ шиг явмаар санагдах юм. Шунаад байгаа нутагтаа юмтай гэдгээ мэдрэгсэн шумуулынх шиг жаахан эрхээн өрнээр нь эдлэгсэн эх нутагтаа. Бүрэн эрхэт улсын маань 408 зөвхөст бүлээн хушуутай мал гэрчлэхээр тамгалж л байгаа цагт хүүгийнт нь биений хэрээсэнд халуун цус оргилж өстэй дээл үнэг нь ловоос чавар хааж л байгаа цагт ирээдүйн тухай бодол үүд их учиргүй. Эх орон минь та түр хүл ээ. Отроор явсан аавын охин төв газарт орондоо орохдоо нэг л бодол тээсэн мэдээж хаврын сар эхлүүд харихаар яардаг сэтгэл дөрхөмдөө намрын сар гарууд наашаа яардаг сэтгэл болзоондоо. Бүсгүй хүний эмзэгхэн сэтгэл бүрэг залууг имэйллээд хөдлөхөд бүтэн эргэх гэж яддаг дэлхийн хүртэл уяхан. Тийм ээ, эртлэн босохдоо тэмүүлэл, бодол, мөрөөдөл гуравтайгаан сэрж л байх юм бол одоо харин тогоороо маань хэдэн ч улс өнгөлдсөн омголон л байна яадгийн. Оюу толгой, таван толгой модуулан мандаж байхад өнгөрч л явна яадгийн. Энэ чинь миний нутгийн брэнд. Миний нутгийн ариухан хөрсөн дээр мэндэлэн дэлбээлчхээд атгаг санасан хүнд хэлбэрийн хавангийн шинжтэй бандагарууд, хүний өөрийнгүй цэвэрхэн пиджактай бандагрууд, хөөрхий гамингийн орилоо жаалууд хүний нутагт шунсан хэнийг ч хэвлийг нь нэмтэлсний төлөө газар тэнгэр ганцхан удаа залах вий. Гайгүй дээ, тэр цагт хойдын гэр чинь өссөн өрөө байх вий. Шилбүүрийн хувь уурлахдаа мал гужидаж тайтгарна, зорилго нь тэр юм чинь. Эх орон минь өвдөхдөө гисгээж нэг тайтгарна, тэвчих үйл төгсгөлтэй юм чинь. Тэр цагт өвөгдийн минь үлдээсэн халуун цус оргилдгоороо оргилж урсдагаараа урсаж үлдэх л болно. Эх орон минь ирээдүй минь болгоо.